Сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчдээ та бүхэн тавтай сайхан амарцгааж байна уу? 7 хоног бүр эрхэм үзэгч таны гэрээ хойморт зочилдог ингүү яраа нэвтрүүлгийнхээ ээлжид дугаарыг үзэгч та бүхэндээ яг одоо өргөн танилцуулахад бэлэн болоод байна. Тэгэхээр сүүлийн үеийн ерний ингүү яраа нэвтрүүлгээрээ за нийтийн дууны салбарт хүч дүрэн гачирж байгаа шин залуу уран бүтээчдийнхээ уран бүтээлээс үзэгчдээ танилцуулахын зэрэгцээгээр шин залуу уран бүтээлчдээ төлхүүгээр бас та бүхэндээ танилцуулсаар байгаа. Тэгэхээр өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочноор бид мөн за нийтийн дууны салбарт мөн хүч дүрэн гачирж байгаа шин залуу уран бүтээлч Нэмхүүгээ өрсөн юм аа. Ингээд хамтдаа нэвтрүүлгээ хүлээн аван үцэсгэе. Нийтийн дууны химээх тодотголтой олон сайхан залуу уран бүтээлчид жил жилд шил шилээ даран гарч ирж дуулах дуртай сонсогч олныхоо сэтгэл төрсөн уран бүтээлүүдийг тойруулсаар байна. Тэдний нэг нь яахын аргагүй Нэмхүү. Монголын дууны урлагийн нэрт төлөөлөгчд эрдэмтэн багш нараараа дуулах эрдмийг заалгаж, багаас дурлсан мэрэгжилтэ хүсэл зориг, авяас бэлэг, хөлмөр зүтгэлээ зориулж аваад залуу дуучин маань хэдийнэ 2-р дуундаа клип хийлгэжээ. Түүний хоолын цараа, өөрийн гэсэн өнгө төрх, цааштай сайн дуучин, сайн уран бүтээлж болох итгэлийг сонсогч үзэгч төмөндөө төрүүлж байна. Юу нэ ингүү яраа нэвтрүүлэгт орсон энгийн олон сайхан залуу уран бүтээчд өнөөдөр дуулах нэртэй дурай хөмөртэй сайн сайхан яваад нэвтрүүлгийг бэлтгэдэг бид бүхэн ч бас баяртай явдаг үлээ. Тэр юуны өмнө нэмхүүдээ энэ сагадрыг мэдвгий. Баярлаа. Ингээд телевиз үзэж байгаа нийт арт өмнөдчсэн өдрийн мэнд төргийа. За тэгэхээр нэвтрүүлгийн маань нэр бол ингүү яраа тийм ээ хоорондоо хоёлаа маш сайхан энгийн яраг өрнүүлэн бас өнөөдөр үзэгчтэй хүрэх болно. Энэ нэвтрүүлгийн маань хугацаа ерөөхдөө 30 минутын турш үргэлжилдэг. Өөрөөр хэлэх юм бол энэ 30 минут одоо таны цаг байх болно. Аха. Тэгэхээр хоёлаа өнөөдөр ярилцлага ер нь яг юунаас эхлэх вэ? Өө тэгээд ярих юм бол их байгаа үзэл их байгаа. Ой. Тэр ямар ч байсан дуучин гэдэг их сайхан мэрэгчлийг эзэмссэн тийм ээ. Энэ сайхан ер нь бол бас хэрийн ба хүн болгонд тохиолдоод байдгүй тавилан гэдэг шиг бас хүн болгонд олдоод байдгүй бас хоорхон мэрэгч шүү дээ тийм ээ. Тэр анх бас яаж дуучин болов тийм энэ дуучин болсон түүхээс ер нь эхлэл яаж. Аа. Тэлгүй яах вэ? Ингээд хүн болгонд л юм аз жавшаан тохиохгүй гэж боддог. Мэдээж миний хувьд гэх юм бол бурхнаас өгсөн одоо 40 хүн чулт байгаасыг хөгжүүлэхин төлөө мөн өөрийнхөө хүсэл сонирхолд автан энэ мөрхөний хүмэрлэгийг сонгосон. Би Монгол улсын гаяч үзэгчин бүтэд огш болон Монгол улсын соёлын төргөний ажилтны их тул огшин удирдлагандор 2004-с 2009 оны хооронд суралцаж төгссөн. Соёл урлагийн сургуулийг дуурийн дулаач хэмэрлэгээр төгссөн. Тийм, тэгээд одоогор чөлөөт уран бүтээлч хийгээ явж байгаа. Анх ер нь яагаад дуучин болоё гэж бодов? Бас соёл урлагийн их сургууль гэдэг бол харцсангуу бас босго өндөртэй сургуулиудын нэг шүү дээ, тийм ээ. Одоо магадгүй соёл урлагийн их сургуульд одоо шалгалт өгч орхоос ахуулаад одоо маш их хэцүү байдаг, тийм ээ. Анх бас дуучин болсон, дуучин тийм болох та хүсэл мөрөөдөл нь хэдэнээс эхлэв? Багийн авьяастай байв уу гэх юм уу, тийм ээ. Дуучин болон бас их хор тийм өрмөц түүхтэй байдаг учраас сож. Тэгэлгүй яг хоо би багтаа бол их туулд хөөхтэйсэн. Тэгэл эмээгээсээ эмээг хаан гэрт тэгэл эмээ би орой чинь ганцхан болгочихжээ хөө гэж гойж агаал тэгэл энэ дионыхын нартлыг болгож агаал тэгэл дуулдаг. Тийм хөөхтэйсэн. Тэгэд харин харцсангуу их олны нүдэн дээр дуулсан гэх юм бол харцсангуу баг 10 жилийн баг 8 дугаар анги хүртлэе баг тийм урлагийн үзлэгт нэг ороод идэхгүйсэн. 18 дугаар ангиас хойш харин урлагийн үзлэгт жоохон түлхүү ороод жоохон ингээд өөрийгөө жоохон нээхийн тулд тэгж орж байгаа. Тэгээд 2004 онд 10 дугаар ангиа төгсөөд энд соёл урлагийн сургуульд конкурстэд тэгээд орсон байгаа. Тэгээд намайг хамгийн гол нь соёл урлагийн сургуульд ороход Монголын гавьч чич найдалма огш их туул огш хоёр маш сайн дэмжиж өгсөн. Тэгээд мэдээж соёл урлагийн сургуульд би ямар ч мэдлэггүй бол би орно гэж хэзээч байхгүй. Тийм болохоор яг тодорхой хэмжээгээр бэлтж агаад их туулагч дээрээ бэлдсэн. Тийм болохоор миний соёл урлагийн сургуульд орсон ач гавь гэх юм бол зайлшгүй Монголын гавьч чич найдалма огш болон Монголын соёлын төрөний ажилтны их туулагчтай мэн албатай. Анхны клипний талаар бас үзэгчтэй бас хуваалцъя гэж бодож байна л да. Тэр бас бид нар бас энэ дэлгэцээр яг одоо бас анхны клипийг үзчихсэн шүү дээ, тийм ээ. Клипнийхээ талаар хэрхэн одоо яаж бүтсэн талаар. Аха. Анхны юм хүн амар дурсамжтай. Тэгээ бас маш их хүн тэндээс юм ухаарч ойлгочод мэдэж авсан юм лээ. Анхны уран бүтээлийг маань
бас дэмжсэн үеийн холон. Монгол улсын соёлын төрөний айлтан Сэр Огш маань байна. Яруу найрагч Баян Мөнх ах маань байна. Энэ хоёр маань би 2007 онд 2 дугаар курс тогтоо. 3 дугаар курс тогтоо би. Энэ үргэлж цунараа гэдэг уран бүтээлэг дуулсан байгаа. Сэр Огш маань Баян ах хоёр маань ярилцаад надад нэгэн гоё дуу хийж өгсөн. Тэгээд энэ хүү дуугаа дуулчаад тэгээд одоо ардын жүжигч Инхтай байхынхаа идүү Чингис хаан шүү дээ тийм ээ. Тий, Чингис хаан гэдгээр нь хүмүүс амтахгүй тий. Инхтай байхынхаа идүүхэн гээд студид ин үргэлж зунараа дуугийн клипиг хийлгэсэн. Энэ клипэнд нэг хөөрхөн охин тоглож байна. Аа, тийм ч манай дүү л дээ. Тий. Одоо оюутан. Тий, манай төрсөн дөө. Би ихээс ерөөсө хоёулаа. Тэр нэмхүүгийн маань за гэртээс анхаарал татхуцаар их олон олон зүйл байна л да. Жишээлбэл хамгийн түрүүд нүдэн тусч байгаа зүйл бол мэдээж хэрэг одоо морин хоороо байна л да, тийм ээ. Ер нь дуучин хүмүүсийн голдуу одоо ихэвчлэн одоо удам дамжсан мэддэг штэ. Нэмхүүгийн маань хувьд ер нь гэр бүлээс нь бас урлагийн авьяастай хүмүүс байдаг. Оо яг хин нэг нэг өвлсөн дуучин өнөөр яг тийм өвлсөн бүр тийм манайханаас манай удмаас тийм дуучин гэж хэлэх хүн бол байхгүй. Гэхдээ манай дундгийн хул 100-ын үйлгээ дунд говьёс гаралтай. Тийм. Тэгээд харин манай аавын талаас нэг дуулжсан байхгүй харин манай аавын аав нэг сайхан дуулжсан хүн байдаг гэж ярьдгийн. Тэгээд харин манай ээжийн өвөө эмээ уртын дуу их гоё дуулдаг хүмс гэж ярьдэ. Тэгээд манай ээж бол дуу их сонсох дуртай. Тэрээс өөрөө нэг аялаад дуулаад байх нь ховор. Харин дууг бол маш гоё хүлээж авдаг. Ямар тийм сэтгэлээс ингэ сонсдог. Харин манай ээжийн дүүнэр бол их сайхан дуулчдаг хүмүүс тийм. Манай аав ч гэсэн бас нэг хүнний дор орохгүй дуулчдаг шүү юм л. За бас нэг гэр дотор зөвлөд анхаарал татлаа гэдэг шүү. Тэгээд тэнд одоо бас их гоё дүүтэй явах бас бас зураг шүтгдэж залгцсан биз дээ тийм. Тийм, витооч хүндлэгдэж залгсан. Тийм, витооч хоёулах нь юм болохоор чинь тэгээд хоёр охиныхоо аав чир хоёр охиныхоо нэг сайхан уран зургийг л тавьж утсан шүү. Тэгээд Дүүгийн үед бол бас урлагийн мэрэгчлээ арай өөрөө. Гүү гүү манай дүүч юунд нэгтлэн бодохоор мандахтай сургалт сурдаг. Хоёр дахь курс үед. Бас жижиг л хавьяастай. Миний хэлсэнд тоглолцсон. Ер нь бол бас мэдээж яриа төрсөн ихчтэй хоёр энэ адилхан байлгүй яг. Тэгээд клипэн дээр бол баг хүмүүс андуурмаар. Тийм хүмүүс андуурч исэн штэ анх гарахад. Чи яасан лаг тоглолцсон гэдэг. Биш лагтай биш ээ. Энд чи манай дүү арай амар авьяастай. Жохон тийм жижигчэн болно гэж зүтгэж ирсэн юм. 10 жилээ төгсөөд. Тэгээд жохон 1 гэрт 2 урлагийн жохон дивээ үзтээ гэж тат. Тийм тэгээд өөр мэрэгчлэр явсан.
харин төсөлтийн баярын үеийг зургу. Тийм. Гэр бүлийнхээ манай аав очоор ирсэн мэсэн. Манай дүү зураг аваад завгүй. Аав очоор. Өвөл гэр бүлийн ахмаар ахвалгүй л бас. Тэгээд дүү зураг аваад завгүй. Тэгэл бүжгэнсэн олон дунд чинь тэгэл нэг арай ч юм нэг газар болол ингээл зураг ахвалчих чинь. Энэ гэр бүлээр ахвал сонхны нэрээр ахвалсан зураг ээ. За. За энэ зураг маань болохоор их дурсгалтай. За бас түүхийг өгүүлсэн зураг. Тийм, зураг болгоно түүхийг өгүүлсэн шүү дээ, тий. Тийм, тэгээд энэ болохоор миний хамгийн анхны клипний нэг сэр удахши юм аа ялгаа. Үргэлж зунаар одоо энэ клип маань зураг авалтын үеэр л ахуулсан зураг л да. Нэг саксофоны маань Дима гэд ах тоглосон юм аа. Тэгээд Диматай цуг явж хагаад ахуулсан. Энэ юм зураг байна. За энэ болохоор миний мэрэгжлийн багш, миний хайртай багш. Монголын гавьч чичин бүтээт өгчтэйгээ ахуулсан. Багш өөр их адилхан багш. Тийм байна. Харин хүүс адилхан гэдэг үү? Би адилхан гэдгийг өөрөө ч мэдээгүй хонхны хоёрын зурган дээрээс хараад мэдсэн шүү дээ. Нэрээ хараадсан ч адилхан юм аа гэж. Адилхан. Харин адилхан юм шиг аа багштайгаа. Тийм багштай хайртай. За энэ бол манай ангийн багш, анги даасан багш. Монголын гавьч чулуунд зөөгш байна. Тиймдээ мэдээж энэ олон бид нар одоо энэ алтан үеийнхэн багш нараас л бид нар их юм өгүүлж авч байгаа шүү дээ, тийм ээ. Тийм. Энэ бол найдалмаа багштайгаа ахвал. Түрүүний ярьжсэн тийм ээ. Тийм. Намаг соёл урлагийн сургуульд ороход маш их тусалсан. Би бол найдалмаа багш хаач гэж мартахгүй. Тэгэд мөн найдалмаа багш маань миний мэрэгжлийн багши маань бас багш гэж яВДэг тий. Энэ болохоор манай багш дээр бид дөрөв төгссөн 2009 онд. Тэгэд миний дээдлийн төгсөлтөөс эмэгтэй хүн байхгүй, эмэгтэй оюутан байхгүй. Миний тэгэд дээдлийн дээдлэл нь эмэгтэй байсан шиг санаад байгаа юм аа. Тэгэд манайх ч ерөөсөн миний манай доотлолтой нийлээд нэг 7 банд эрэгтэй залуу нэг эмэгтэй гэдэгс байхгүй. Тэгэл багш ч болохлаар би ганцаархан эмэгтэй юм чи багш терэ соёс терэс. Тэгэл манай очир нэг мачир гэсэн. Гүүд юу гэж манай багш их гоё хэлсэн шүү дээ мэдрийгэ. Тэгэл хөвгүүдээ болохлаар миний хан шуунууд гэл намайг болохоор миний ганц хон шуу гэл. Тэгэл хон шуу байх гэж их зурсан. Хэрэндээ. Тий. За энэ болохоор их бас гоё зураг л да. Аха. Яг дөнгөж сургуулаа төгсчөөл нөгөө нэг цэргийн дууч эрдмийн чулхат. Нэг халахын голын айн баяр хүртэл нэг гэрээгээр 3 сарын хугацаанд ажилласан. Тэр хугацаанд яг улсын баяр наадмынхаа нээлтэн дээр ахуулсан зураг байна. Цэргийн дуучгийн чулхан эрдмийн чулхан хамт олон тий. Энэ бас талбай дээр стендэрд их улсын баяр наадмын нээлтийн үеэр ахуулсан зураг байна. За энэ зураг маань бол миний сүүл даг гаргасан сүүтэй бурхан ижигээд клипний маань зураг. Энэ клипэнд маань сараагч маань тоглосон. Уу яч чич чин. Бас энэ ээждэг адилхан юм шүү. Ээждэг энэ адилхан. Би энэ их хүмүүс тийм нийтлээ сараатай юм шүү. Тэгэл адилхан болыг лэр болчдөг. Тий. Тэг энэ гоё клип болсон. Тэгэд одоо үзэгчэж чихсэн өнөөдөр энэ клипийг хүлээ авч үзэх бах тий. За харин энэ ямар зураг вэ? Бас хонхны хоёрын зургийн өргөжлөл юм шүү тий. Тий, ингээд хонхны хоёроор юугаа авах гээд ором диплом авах гээд тэгэд мэрэгжлийнхаа ингээд аав ээж хоёртойгоо орж ирээд багштайгаа ахвалсан зураг.
Тэр бас аав шэрхэ талаар бас манай үзвчтэй ярьж байна. Ямар хүмүүс байдг юм бол. Манай аав цагдаагийн хүн. Юуны Баянгол дүүргийн цагдаагийн хилцсэн төмөр замын хэсгийн дарга хэдэг дэдүрэндээ цолтой одон гэж хүм байдаг. Тий. Манай ээж бол их юмч хөргөлтэй. Ер нь ээж маань тэгээд аав дүү бид гурийн тэл арийн бүх ажлыг зохицуулдаг. Тийм үү. Ер нь уран бүтээч хүн бол бас их завгүй байдаг шүү дээ, тийм ээ. Чиний үед ер нь өөсөө ялгаагүй юм. Гайгүй тэгээд завтай үедээ завтай. Тэгээд завгүй үедээ завгүй. Тэгээд одоогор болохоор яг нэг уран бүтээл дээр ажиллах гэдэг нь жоохон хувийн бэлтгэл ангал байж байна. Тэгэхээр манай нэмхүүгийн гэрээсээ Улаанбаатар их гоё харагдчих юм аа, тийм ээ. Тийм, тийм манай бараг бүхлээр ашиг орох. Бараг л нэрээ бүхлээр ашиг орохтон тийм. Ер нь манай сансарчи их өндөрлөг газар. Тийм тэгээд манайх бас 8 давхарт байдаг болохоор их гоё харагддгийг. Улаанбаатар шиг бид нэг хамгийн өрүүлж гарах дуртай да зайсан толгой манаас харагдаж байна, тийм ээ. Тийм, тэгээд эндээс ер нь бол их гоё харагддаг юм л да. Тэгээд богдуулаа арчдгийн өглөөсөөд тэгээд зайсан толгой тэгээд мөн бурхан бас их гоё харагддаг тийм. Зум бол ялтагнаал гэдэг шүү дээ. Эндээс. Нэмхүүгийн герт сууж байхад нүд улаам сэтгэл сэргээсэн өнгөнгийн алаг цэцгүүд өөрийн ирэхгүй содон харагдаж өрн зөөлөн уур амьсгалыг авчрах мэт санагдж байла. Биднийг нэвтрүүлгээ хийж дуусаад гарах үед ээж нь уран бүтээлийн амжилтыг хүсэн өнг тансаг үнэр ялтам цэцгийг бэлгэллээ. Таны охины ч гэсэн цаашдын урлагийн зам мөр алаг цэцэг шигэ дэлгэрж явахын өрөөлийг өргөё. Зайсан гэснээс манай гэр бүлч гэсэн ер нь агаарс тэнд гарах ер нь их дуртай. Тэгээд зайсандаа очин тэгээд жоохон ойрхон хөдөө гарах ч юм уу тий. Тэгээд бурхан дээр очиж, бурхан багш дээр очиж бодсон санаснаа жоохон ингээд сүсэглэхтэй. Ер нь тийм л төр дуртай шүү агаарт гарах. Тэр нэмхүүгийн маань их таа анхаарал татах юм гээ их олон байна тийм ээ. Тэр нь гоё тасалгааны цэцгнүүд тийм ээ их гоё бас анхаарал татаж байна л да. Юу юм би ха талаар бас аа ер нь би ээжигээ дуурайгаад ер нь жоон цэцгийн тус дуртай л да. Тийм тэгээд ер нь юм гоё штэ цэцэг те. Тийм манай ээж бас их цэцгийн дуртай юм бид те. Тийм тэгээд ер нь ингээд гоё айл болохны гоё гоё цэцгэлдэг те. Ийм хөө цэцгийг ингээд гэртээ нэг цомхоо ингээд аваад авчих гоё санагддаг юм. Ямар ямар нэртэй цэцгэнүүд ээ? Энэ улаан юутай энэ хоёр болохоор хайтан гэж цэцэг те. Өөр өөр сортих. Ари эннийхээ нэрийг бол арийнхаа мэдхгүй байгаа юм. Гэтэ энэ их гоё цэцэг. Цэцгэлээр их гоё болтгийн. Энэ өнгө өнгөрөө цэцгэлж гарчсан юм шүү дээ. Тийм, ингээд ногоороод, ягаараад тэ хамгийн сүлдтэй гоё цэнхэр болоод ингээд гоё багсайгаад ингээд гоё гараад ирдэг. Энэ их гоё цэцэг. Бурхан багш гэснээр ер нь хэр зэрэг хөлтэйтэй вэ? Ер нь гайгүй ээ. Тэгэл бурхан багш та тэгэл хөх тэмгэртэй ер нь тэгэл. Зүүнийхээ дээжиг өргөөл, цайныхаа дээжиг өргөөл, цэцлээ өргөөл ер нь. Тэгэхээр өнөөдрийн хувьд гэхэд бол бас маш гоё цас бударсан хаврын мөртлөө тийм их сайхан өдөр байна л та. Тэгэхээр бас гинэд бурхан багш тачаад өөрөө бодож санаж байгаа юм бас сүсгэлээд одоо залбирдаг гэхээр ч бас хамттай бас тийшээ гармаар тийм ээ бурхан багш тачаад бас миний хувьд ч гэсэн бас адилхан дотроо санаж бодож өсөж яваа зүйл байгаа шүү дээ тий. Тэргээ ч гэсэн бас даатгамаар санагдчихлаа. Хамттай бас бурхан багш руу очивол яа. Тэгээ тэгээ бурхан багш руу очи гоё байгаа хаа одоо тий цас бударч байгаа юм чи. За тэгээ. За хэдийгээр уран дулаан цаг ирж байгаа ч гэсэн тийм ээ гадаа бас магадгүй одоо энэ өнгөрч өвлийн маань одоо хамгийн сүүлийн цасан ширхэг бас бодорч байх шиг байна тийм ээ. Харин тийм тэгээд одоо ингээд 4 сарын өнөөдөр чинь бараг сүүлчлээ шүү дээ. Тэгтэл одоо ингээд цас бодраад нэг бодлын гоё нэг бодлын ингээд бас гоё хуцаа нэмглээд тэгмээр өдөг. Тэр нь өвлийн үйлдэл ер нь хэр зэрэг дуртай. Ер нь дуртай дуртай гоё шүү дээ ингээд хүн цэлийгээл цагаараал. Миний бодлоор бол их гоё юм намуухан гоё зөөлн цас арахад бас их туртай. Тийм тэгээ цас будраад яж тахтай гоё тулах мэт шүү дээ. Тийм. Гоё шүү. Тэгэхээр битэр бас өнөөдөр ингүү яраа нэвтрүүлгээ үргэлжлүүлээд одоо бурхан багшийн гүшүүн дээрээсээ бас үргэлжлүүлэн үзэгчдэд хүргэж байна аа тийм ээ. Тэгэхээр ер нь нэмфүүгийн хувьд маань ер нь хэр зэрэг шүтлэгтэй вэ? Оо шүтлэгтэй шүтлэгтэй. Ер нь бодож явдаг юм бэлгүй л яг хуу. Тэгээд хамгийн гол манайхан гэр бүлээрээ ээж мод их шүтдэг. Нэмфүүгийн хүүхэд насны талаар миний хүүхэд нас тэл амир нам гүмл өнгөрсөн шүү дээ. Тэгээд ер нь нэг хүүхэд байхдаа би нэг дуулдггүй байсан юм аа. Их дуулдг байсан нэг олонний нүдэндээ нэг хэлт их гараад идэхгүй. Тэгэл зөвхөн гэртээ манай аав чинь нэг цэргийн юм болохоор төглөө гараад орой орчирдаг. Тэгэл ээж дүү бид гурав чинь тэл тэр хоронд гэрээ өмөлдөг.
Тэгэл хөшигний араас янз бүр юм бол өөрийгөө зарлал. Би бүрний хоёр гавьт юм би. Амьдралаа би ч юм тартаг гэдэг их тоолдог гэсэн. Тэгэл ингээл диван дээр бахаа ингээд эмхтэй хөвгдүүд болсон нэг их чихмэл тоглоом ихтэй. Диван дээр бахаа чихмэл тоглоомудаа тавьчаал. Тэгэл ээжигээ солгочаал тэднэрийг өзөгч олгоод гар яриал тэднэртэйгээ. Тэгэл би ямар ингэж хөдөлгөөн ингэж хөдөлгөөн манад яг л намайг дуурайгаад тийдик. Тийм эсэ. Тэгэд би бас саяхан нэг ээжийн тухайн нэг сайхан уран бүтээл хийсэн байгаа. Энэ клип маань 2016 онд юм бүтээлэлтэй. Тэгэд сараагч маань Монголын хайчтын сарын тоогч маань бүтүүлзээ хоёр маань манай аав ичэн гэр бүлийн найзууд. Тэгээ миний уран бүтээлийг дэмжиж миний ээжийн тухай одоо нэг клипийг тоглож гисэн байгаа. Тэгээ 2016 студийнхэн ч гэсэн намайг маш сайн дэмжиж, мөн манай ахトゥу нар аав ээж маань маш сайн дэмжиж гоё клип болсон. Тэгээ клипний зохиолыг бас хэн болгон за зарим тохиолдолд ер нь студийн уран бүтээлчд гаргадаг, зарим тохиолдолд бас уран бүтээлчд өөрсдөө гаргадаг шүү дээ. Тэгэхээр яг төрөний чиний нэг хүүхд насныхаа талаар түүх ярьсан шүү дээ. Тэгээ нэг гоё чимэл тоглоомдод оролцолтой өрж байгаа. Өөрөө өөрсний цаас дуулж илаа гэдэг. Миний бодлоор яг тэрийг ингээд яг чиний ярьжсэн чи яг миний сэтгэлд ингээд шууд яг дүрслэгдээд бууж ин л да. Яг тэрнгээрээ бас клип хийж олдгоо юм уу? Сонирм байх юм. Тий. Юу яасан л да яг. Тэр нь тэгж бодчихсон уу? Бодчихсон. Тэгээд яг клипнийхаа санаа гэх юм бол 2016 студи хамт олон тэгээд аа тэгээд манай бүтэлцээ явах юмж ирээд тэгээд бид нар санаа оноо хуваалцаад ерөөхдөө тэгж дундын санаа гаргасан. Тэгээд тэр баг насны тухай бас клипэн дээр орсон байгаа. Тэрийг яаж зүгээр өнгөрөөгөө тийм оруулсан. Тэгээд манай дүүчс манай ихчийн хөгтчсэн шүүрхэн тоглосон миний баг насны дүүс тоглосон баг. Тэгээд бас одоо үзэгчтэй клипээ зориулах уу? Аа тэгээ. Чих
Ер нь нэмхүүгийн маань хувьд хэм бол дуу үйлчлэгийн студи ер нь ямар студи дээр ордог вэ? Халамжлагын. Би одоогийн байдлаар T-Records дээр л орж байна л да. T-Records хамт олон маань маш сайн дэмждэг. Тэгээ миний дуулах арга барил дээр ингүүл зүгээр юм шүү. Жохон ингэж дуулуул яа гэдэг ингээд санаа оноо маш сайн одоо өгдөг. Ер нь T-Records-ийнхэн маань шинэ залуу уран бүтээчдээ ер нь чамгүй дэмжиж ажилтг нь бол бас ерөнхийдөө харагдчихээн лээ. Учир нь юу гэхээр бас өмнөх ингүэрэ нэвтрүүлгийн маань дугаараар за дуучин хэшиглэгэр маань оролцож байхад бас T-Records дээр дуучилгын за хоолоо нэвчлэгэнд ордог гэж ясан. За нэмхүүгийн маань хойд ч гэсэн бас T-Records дээр өөрөх уран бүтээлүүдийг төрүүдэг. Ад анхны уран бүтээл манаас тэндээс төрөн гардыг юм байна гэж ойлгож болох нь тийм ээ. Тий, анхны уран бүтээл бас Сера Тогшин юм уран бүтээл байгаа. Баян мөхөх юм. Тэр хоёрыг бас би T-Records дээр орж ирсэн. Тэр яг одоогийн байдлаар бол T-Records дээр яг амар уран бүтээл дээр орж ажиллаж байна. Одоогийн байдлаар яг T-Records дээр яг Holland бэлэн орж байгаа юм болоод байгаа байхгүй юм. Ямарчсан ойрын хугацаанд нэгэн түүхэн дуун дээр орох гол юм бол даагаар өөрийнхөө хувийн бэлтгэл ажиллагааг л явуучин. За тэгвэл хамтдаа T-Records руу явцгаа. За тэг. Хайртай эмээдээ өөрийнхөө авиасыг сонирхуулах дуртай байсан бяцхан охин өнөөдөр дуучны мэрэгжлийг эзэмшиж анхны уран бүтээлүүдээ сонсогч олондоо хүргэж явна. Өнөөдрийн нэвтрүүлгийн баатар Нэмхүүгийн маань аав энх хамгалангийн манаанд зогссон цагдаагийн хурандаа бол харин ээж нь эрүүлийнхийн манаанд зогссон эмч хүн ажээ. Аав нь Дуухуурын өлгий Дундгов аймгийн Харьяад сайхан дуулдаг бол ээж нь ч гэсэн дууг сонсож хүлээн авах дуртай нэг юм. Ийм л нэгэн жирийн гэр бүлээс этгэл төрүүлж нэгэн шин уран бүтээлч төрсөн нь нэ. Ингээрэ нэвтрүүлэг маань үргэлжлүүлсээр байна. Тэгэхээр Нэмхүү дээр за T-Records студиэрэ бас хөрлцөө ирээд байна. Тэгэхээр ер нь энэ студиэд хамтран ажиллаад ер нь хэр зэрэг бодож байгаа. Аа энэ студиэд би 2007 онд хамгийн анх нүрүүл зунараа дунаас авш хамтарч ажилласан байгаа. Тийм тэгээд хамгийн сүүлд энэ юм дээр Сүтэй Бурхан ичээ гэдэг дуугаар орсон. Тэр хамгийн сүүлд одоо Сүтэй Бурхан ичээ дундаас дүрсчүүч клип болгаар толнохоо хүртэл болгоод байгаа тийм ээ. Тэгэхээр энэ уран бүтээл дээр одоо ямар ямар уран бүтээлчтэй бас хамтран ажилласан. Энэ уран бүтээл дээр хэмэл хөгжмийн манай бод эрдэнэ гээд найз хүмүүс мань зохиож өгсөн байгаа. Энэ шүлгийн гэх юм бол зохиолчтой хорооны гишүүн даваа төрчих маань хийж өгсөн. Тэгээд энэ дуугаа энэ 2000 T-Records дээр Холланд ороод хамаг юм хийгдээд тэгээд 2016 студи хамт олон клипиг дүрсчүүлж өгсөн байна. Тэгэхээр одоо ер нь одоо бас T-Records тоос анхны уран бүтээлүүдээ хийж гараж байсан юм чимдээж дараагийн уран бүтээлүүд бас энэ студиэс төрөн гарах болов уу гэж бодож байна. Тэгэхээр дараа дараагийн ямар бүтээлүүд бас энэ T-Records-оос маань төрөн гарах гэж байна. Оо тэгээд бодож сонсон юм байна. Тэгээд дараа дараагийн уран бүтээлүүд дээр ч гэсэн T-Records-ийн хамт олонтой хамтран ажиллах гэж бодож байна. Тэгээд хамгийн гол нь эдний хамт олон маань намайг маш ойлгож дэмжиж ажилладаг учраас ажиллахад илүү төвөн байдаг. За за. Ингээд дуучин үндэнд мэдээж тодорхой хэмжээний бэлтгэл сургалттай байх бол бас болохгүй. Байнга бэлтгэл сургалттай байдаг тийм. Өө ер нь багыг тийм. Тэгэл оо хоолны тасгалаас эхсүүлэл ер нь бэлтгэл сургалт хэрэгтэй. Тэгэд өнөөдрийн хувьд би тэр их курс дээрээ гэдэг. Тэр өнөөдрийн хэмжээ өөрийн хэмжээ дарах гэж болоод тасгал сургалтад ажиллав. Одоо тэг ямар ажил төлөвлөж байна? Аа одоо эхлээд гэрлүүгээ явжгаад тэгэл дараа дараагийн ажлууд гарч ирэх та. Тэгээс өнөөдрийн ингүэрэ нэвтрүүлгээрээс ямар ч яссан нэмхүү гэдэг ертөнцөөр багч болтгоо аялуулсан баярлаа. За ямар ч яссан үзэгч маань гэсэн ер нь нэмхүү гэж ер нь яг ямар хүн байдгийм бэ гэдэг бас багч гэсэн мэдэж авсан болоо гэж бодож байна. Тэгээс өөрөө алтан цаг цавыг бидэнд зарцуулан бас манай үзэгчтэй уулзаж өргө танилцуулсанд бас баярлаа. Бас уран бүтээл өндөр амжилт хүсье. Аа за баярлаа. Тэгээ бас өнөөдөр энэ удаагийнхаа ингүэ яриад намайг урьж Настай маш сайхан чөлөөтэй ярилцсан. Та бүхэнд ч бас баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. За баяртай. За баяртай. Уран бүтээлийн амжилт дахин дахин хүсье. Нийтийн дуу гэдэг зүрхнээс гарч зүрхэнд хүрэн ихшгэлдэг ардын дууны үргэлжлэл байдаг билээ. Нийтийн дууны салбарт хүч төрн гарч ирж байгаа авиаслаг залуусын төлөөлөл болгож дуучин Нэмхүүг танд танилцууллаа. Сүтэй Бурхан Ижийнхэн ингэрт ирхэлж өссөн охин эдүүгээ ард түмэнд хүндлэгдсэн уран бүтээлч болжээ. Онго тиймэртэн үргэлж бадамлаж байхын эрүүлийг өргөё.